Тухай хуулийн шинэчилсэн найрлагад орсон хамгийн одоо чухал заалтын нэг нь энэ цагийн ажлыг өнөөдөр маш тодорхой хууль эргэцэн хувьд нь тодорхой болгож өгч байгаа энэ асуудал. Төрөн гишүүд олон гишүүн асууж ирсэн энэ хөдөлмөрийн мүлжлэг гэдэг юм одоо нэг цагаар ажиллаад судалгаанууд хийхэд цалин хөлсийг өгөхгүй удаа дараа ингээд явцсан. Инээсээ болоод тохирцсон иргэд маш их байдгаа. Тийм учраас энийг яаж зохицуулсан бэ гэдэг тогтц төрөн гишүүн, бадилхан гишүүн гэдэг олон гишүүд асууж ирсэн. Тэгэхээр энэ өөрөө энэ хуулийн нэг гол одоо амин чухал зүйл нь байгаа юм. Сая манай Гамбатар гишүүн манаас хэлээд ийн л да. Мэдээж хамт олонтой байгаа тэнд соёл бүх юм тэнд энэ ажилд ороод хүмүүс бий болж байгаа учраас энэ чухал энэ соёл зан заншил бүх юм. Гэхдээ бид нар хөдөлмөрийн тухай хууль хилцэж байгаа. Өмнөх хуульд нь ч гэсэн энэ ажлын болон ажлын бүтэмж цагийн энэ асуудлууд төр явж байгаа шүү дээ. Ялангуяа энэ бизнес эрхлэгч баялаг бүтээгчдэд илүү их анхаарал хандуулсан тэдний бизнесийн нууцлал, бизнесийн ашиг, ач холбогдлыг үнэлж тэн дээр гарч байгаа энэ сөрөг үзэгдлүүдийг энэ хуулиараа бид нар бас залруул засж байгаа. Тэгээ энэ дээр Монголын үндэсний худалдаа ажилтрын танхимын ерөнхийлөгч суужин, Монголын ажил олгогч эзэдийн нэгдсэн холбооны ерөнхийлөгч суужин энэ хүмүүсийн санал энд бол маш их туссан. Бид нар аль аль талын байр суурийг баримталж ээж энд орж байгаа шүү дээ. Гурван талын түншлэлийг анхудаага үнэхээр энэ хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулга дээр хэдэн удаа сууж өстой асуудлыг нэр тултлан ярилцж ээж мөн олон улсын хөдөлмөрийн хуулийн зарим нэг Монголын нөхцөл байдал таарах энэ заалтууд дүрм журмыг барьж ээж энэ хуулийг өнөөдөр ингээд хилцээд явж байгаа юм аа. Тэгэхээр энэ нөгөө жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч юм уу ажил олгогчдын эсрэг юм уу тэднийг боомлсон зүйл бол үнэхээр байхгүй байгаа шүү. Харин зарим нэг зүйлүүдийг одоо дэмжихгүй байгаа саналуудыг Гамбатар гишүүнийхээ энэ саналуудыг бид нэр одоо хилцэхтэй зарим зүйлийг хураагаад энэ бас зал залруулах юм уу арай зөүлрүүлэх зүйл рүү оруулаад явах болцоо байгаа. Харин энэ дээр одоо үүсэд байгаа бид нар маш их судалгаа хийсэн. Худалдаа ажилтны танхимч судалгаа үйлдвэршний эвлээс судалгаа ажил олгогчдын нэгдсэн эвлэл дэд ажлын хэсэг хөдөлмөр нийгмийн хамгааллын яам. Тэгээ манай ажлын хэсэг хөндлөнгийн судалгаанууд хийлгэсэн Азийн хөгжлийн банк, олон улсын хөдөлмөрийн байгууллага, өөрийн дотоодын төрийн бус байгууллага гэхэд энд үүсэж байгаа хамгийн зөрчилтэй асуудлууд байгаад байгаа учраас тэрийг л бид энэ хуулиараа ингээд тодорхой болгож өгөөд энэ хөдөлмөрийн зах зээл дээр харилцаан дээр үүсэж байгаа зөрчлийг энэ хууль арилгах учраас урт удаан хугацаанд энэ хууль бол үнэхээр Монголын хөрсөн дээр сайн хэрэгжээд явах ийм боломжтой байгаа шүү гэдгийг бас хэлье гэж бодож байна. А энэ хилцүүлгийн явцад мэдээж зарим зөвлөлүүдийг зас залруулаад илүү сайжруулад явах бүрэн бололцоо байгаа гэдгийг хэлье гэж бодож байна. За, гүшүүд хэллээ.